өнөөдөр төсвийн асуудлын хэлцүүлэг явагдаж байна. Тэгэхээр Монгол улс ер нь төсөв ярихдаа бид нар өнөөдөр гишүүд маань өөр өөрийн тойрог дээр байгаа хүндрэл бэрхшээлүүдийг ярьж байгаа нь ер нь зөв л дөө. Тэгвэл хамгийн гол нь манай засгийн газрын бодлого улс их орныхоо өнөөдөр нийгмийн эдийн засгийн байдал хөгжил дэвшлээ олж харж хийсэн төсөв болов гэж би бодож байгаа. Тэгэхээр бид нар 16 онд ямархуу эдийн засгтай энэ одоо улс орноо хүлээж авлаа. Өнөөдөр 18 оны 11 сарын байдлаар улс орны маань эдийн засгт бас баяртай одоо бас сайхан мэдээнүүд гарсан байна шүү дээ. Жишээлбэл одоо төсвийн алдагдал 16 онд 15.8% байсан бол өнөөдөр одоо дотоодын нийт бүтээгдэхүүний 5.4% болж төсвийн алдагдал буурсан байна. Төсвийн сахилга бат сайжирсан байна. За мөн одоо эдийн засаг маань 8% өсөж байгаа гэдэг одоо энэ чинь гэрэлтэй бас сайн мэдээнүүд байгаад одоо гишүүд бүгдээрээ одоо бид нар мэдж байна. Ард түмэндээ ч гэсэн бид нар энэ мэдээллийг бас одоо зөв мэдээллийг зөв үнэнээр нь хэлж яхах нь зүйтэй гэж бодож байгаа. За энэ дээр нэг гарч байгаа нэг шүүмжилттэй асуудал гараад байгаа л да гишүүд ээ. Та бүлгэн бид нар дээр нэг 5 тэрбум төгрөгийн асуудал гараад байгаа шүү дээ тий. Энэ 5 тэрбум төгрөг чинь одоо ард иргэд ойлгохтой бол гишүүн булган аваад энийг хэрэгжүүлчихлээ гэж ойлгоод байгаа. А тэгтэл 5 тэрбум төгрөг чинь бидний бүтээн байгуулалтанд зориулагдоод сургууль, цэцэрлэг, имлэг болоод өшөө дээр нь хүрхгүй байгаамаа. Жишээлбэл би сонгино хайрхын дүүрэг миний тойрог 55 мянган иргэдтэй ганцхан 60 хүний ортой имлэгтэй. А тэгээ би нэг 200 хүний ортой имлэг байгуулъя гэхээр нөгөө имлэг маань 8.6 тэрбумын төсөвтэй. А энэ жил тэрнээс маань 2 тэрбумыг тавьсан байгаа. Одоо сангийн ямыг хатуу тавьж байгаа. Тэгэхээр ингэж л одоо гишүүн болгонд хүрэх гэж энэ бүтээн байгуулалтанд хүрэх гэж ингэж үе шаттайгаар хувааж өгч дээ л да. Тэгээ энийг бас ард иргэд маань ойлгоосаа энэ биднэрт төгж байгаа 5 тэрбум төгрөг бол карманд нь орж байгаа мөнгө биш. Харин сургууль, цэцэрлэг, одоо имлэг хуваарлагдж байгаа хөрөнгө оруулалтаар хуваарлагдж байгаа юмаа гэдгийг одоо ойлгуулахгүй л яг тэгж ойлгогдоод байгаа. Эсрэгээр ойлгодоод байхгүй юу? Гэшин болгон 5 тэрбум төгрөг авчиж байгаа юм шиг. Тэгэхээр энэ биш шүү. Харин эсрэгээрээ хөрөнгө оруулалт манд хүрэхгүй байгаамаа. Сангийн яам бол харин гишүүд болгонд энийг хүрэлцээгээр хүрэх гэж одоо зүтгэж байгаа гэж би хэлэх гэж байна. За бидний хамгийн их анхаарах зүйл бол ер нь бол энэ төсвийг бол хараад байхад одоо бүтээн байгуулалтын дээр одоо 19 онд одоо 1.8 их найдыг тавьсан байгаа. Тэгэхээр бид нар 90 онд бүх үйлдвэрээ татан буулгаад тавьчихсан. Одоо аж үйлдвэр маань сэргэж байгаа. Үнэхээр одоо аж үйлдвэрийн бат бэх суурь болох үйлдвэрүүд баригдаад эхэлсэн. А гэтэл энэ дид утц маань аж үйлдвэрүүдэд хүлээж авах тийм чадвар байхгүй байна. Яагаад наад зах нь гэхээр манай улс орны хооронд 3 цементний үйлдвэр байгуулагдсан гутал төмөр зам маань таг суучих. Энэ цементний үйлдвэрийнхээ бүтээгдэхүүнүүдийг тээвэрлэх одоо наашин цаашин зах зээлд нь хүргэх харилцаа холбоо нь байхгүй бүр одоо үйлдвэрүүдэд дампууруулах байдал руу хөтлөж байна. Тэгэхээр харин манай одоо засгийн газар бол энэ аж үйлдвэрүүдэд аврах дэд үтцээ сайжруулах дээр харин энэ хөрөнгө оруулалтын бодлогуудыг нэлээн бодохгүй бол энэтэй холбоотойгоор төрүүчийн маань үйлдвэрүүдийн одоо эдийн засгийн байдал хүндрэлээ шүү гэдгийг бас нэг анхааруулж хэлэх гэсэн юм аа. Ер нь дэд үтцийн байдал хаанаа ч хүрхгүй болж байна. Эрчим хүч үнэ нэмээд нэмээд ч хүрхгүй байна. Төмөр зам тарифынхаа хөлсийг нэмээд нэмээд ч одоо бүр хүрлцгээ байсан байна. Ингээд энэ дэд үтцийн асуудал бол харин одоо энэ 4 жилд бол гал дагуулах нь байна шүү гэдгийг хэлий. Бусад баригдсан үйлдвэрүүдэд татаж унгах ийм шатнд төрж байгаа. За мөн энэ сангийн яамд бас нэг санал хэлмээр байгаа. Юу гэвэл энэ татварын хуулинд төрүн тэрвэштав гишүүн хилээд элэ. Энэ татвар төлөгчдийн бодлого дээр анхаарахгүй бол том татвар төлөгч гэдэг бид нар одоо 3 тэрбумаас дээш орлоготой ашигын орлоготой аж ахуйн нэгжүүдийг хилжсэн. Одоо энэ ангил бол одоо үнэндээ цаг үе өнгөрөөцөө. Тийм учраас том татвар төлөгч одоо таван толгой, оюут толгой, эрдэнч шиг ийм стратегийн том үйлдвэрүүд бол том татвар төлөгчөд орно. Эднэрийнхээ одоо татварын ангиллыг бол арай өндөр тавиад тэрний доор одоо хөл дээрээ загсах гэж ядж байгаа жижиг дунд шатны татвар төлөгчдийн ангиллыг одоо 6 тэрбумда хамруулж өгмөр байгаа. Тэгэхгүй 3 тэрбум төгрөгийн ашиг олдог аж ахуйн нэгж 300 тэрбум төгрөгийн ашиг олдог аж ахуйн нэгжтэй адилхан 25% төлөөд ахар чинь эн чинь ерөөсө шудраг ус эдийн засгийн хуваарлалт тий очиад байгаа юм л та. Тэгээд том татвар төлөгчийнхээ ангиллыг шинжлэх цаг болцсон юм байна. Энийг та нар маань бас анхаарч үзмээр байгаа маа. За тэгээд энэ жижиг дунд бүтээн байгуулалт дээр харахад цэцэрлэг сургуулийн төсөв нь өнгөрсөн жил хүрэлцэхгүй байсан. Энэ жил бас хүрэлцэхгүй байгаа. Жишээлбэл одоо 640% сургуулийн төсөв 4 тэрбумаар яагаад ч баригдахгүй байгаамаа сайдаа. Тэгэхээр энийг бол харин 5.4 тэрбум гээд улсын төсөв гарцсан байгаа. 5.6. Энийгээр нь оруулж өгөх арга байна уу? 200% цэцэрлэг маань нэг. За.
Оюун чимэг гүшүүн хүлээд тэгээд үг хэлэх гүшүүд болж байгаа.